Микоз ашигтай бактери буюу гэдэс цэвэрлэгч цоо шинэ шилдэг технологи тул 5 хоногийн дотор таны биед өөрчлөлт үзүүлнэ. Ардын уламжлалт эмчилгээний ургамлын гаралтай 20 орцыг эсгэж хийсэн тул аюулгүй 5 гол орцыг нэрлэе. Хүн орхиод орсноор бодисын солилцоог дэмжинэ, уушгины хийн солилцоог сайжруулна, даралтыг хэвийн болгон цусан дах сахарын түвшинг бууруулдаг бөгөөд сэргээх, өдөөх, дасах шинж чанаруудыг ашиглан биеийн дархлааг сайжруулдаг ба дотоод шүрлийн булчирхайнуудын үйл ажиллагааг идэвхжүүлдэг. Цагаан будааны хэвэгний ханд орсноор гэдэсний гөрүүлзэх хөдөлгөөнийг идэвхжүүлнэ, антиоксидант агуулдаг ба хорт хавдрын эсрэг үйлчилгээтэй. Цусан дах сахарын хэмжээг бууруулан даралт тогтворжуулдаг. Мөн тархины үйл ажиллагааг сайжруулах үйлчилгээтэй. Турмерик орсноор жин хасахад тустай ба амин дэм болон эрдэс бодисоор баялаг бөгөөд антиоксидант, өрөвслийн эсрэг үйлчилгээтэй. Бидний амин чухал эрхтнүүд болох зүрх, тархи, ходоод гэдэс сайнаар нөлөөлөн бодисын солилцоог сайжруулах, дархлаа дэмжих, үе мөчний өвдөлтийг намдаах зэрэг үйлчилгээтэй. Мөн өдөр бүр турмерик хэрэглэх нь Альцгеймер өвчнөөс урдчлан сэргийлдэг болох нь тогтоогджээ. Бурдаг үндэсний ханд орсноор биеэс хорт бодисыг зайлуулна, хортой хоргүй хавдрын эсийг дарангуйлна, бактерийн эсрэг үйлчилгээтэй, мөн бөөрийн өрөвслийг анагаах үйлчилгээтэй, хоол боловсруулах эрхтний эрүүл мэндийг дэмжин, хоргуужуулдаг, холестерины хэмжээг бууруулдаг, өтөн хатгаас сэргийлэн цусан дах сахарыг зохицуулна. Чихэр өвс орсноор дотор өөхийг багасгаж, биеийн жим бууруулна, хоол боловсруулалтыг дэмжинэ, элэг цэвэршүүлнэ, өрөвсөл болон нянгийн эсрэг үйлчилгээтэй, гормон тэнцвэржүүлдэг, хорт хавдрын эсийг дарангуйлан эм тарианы хордлогыг тайлж, ядаргаа арилган дархлаа дэмждэг. А хүйтэн шинж чанартай гаж нөлөө үзүүлдэг псилиумыг нэмээгүй гэдсэн дэх ашигтай хортой бактерийг тэнцвэржүүлнэ, сүүн хүчлийн бактеритай тул таргалалтын бактерийг устгадаг, бүдүүн гэдсний гөрвөлзөх хөдөлгөөнийг сайжруулснаар бие хуримтлагдсан хог хаягдлыг гадагшлуулна. А таны биеийн жин өөхний хувь, хэвлийн бүслэхийн тойрог, хэвлийн арьсан доторх дорх өөх, дотоод өөх зэргийг бууруулна. HACCP олон улсын хүйсний аюулгүй байдлын стандартын гэрчилгээтэй. Микоз ашигтай бактерийг уугаад 5 хоногийн дотор галбиржаарай.